За, явж байгаа юу? Явсан гэж ямар юм бодож мод. Бэж би нэг нэг Instagram-аар ирсэн асуултуудыг эхэлж асууж байгаа хэлээ. За. Үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Social Talk Season 2-ын тусгай дугаар боёо. Үзэгчдийн хүсэл дээр одоо манай одоо үзэгч залуучууд маань эдгээр хүмүүсийг дахиж оруулж өгөөч гэсэн учраас одоо манай хуучин бүрэлдэхүүн дээр шинээр нэг хүн нэмэгдлээ. За, манай цацаа бол эрүүлэндийн шалтгаанаар ирсэнгүү. Мөн хэлэг бол ажиллахтай байгаа учраас ирсэнгүй. Тэгээд зочдоо дахиад танилцуулъя. За, ингээд тоогооч одоо олноо, нөгөө нэвтрүүлгээрээ алдарсан Таки. За, алдарт доктор Санчир. За, манай найз чөлөө цагаар яг чи хэлчих юм уу? Маш олон төрлийн бизнес хийдэг одоо Данцка найз маань ирсэн байна. За, миний багш болон Чайм фитнесийн багш тасгалжуулагч Дөлгөн Тамир нар хүрэлцэн ирлээ. За, ингээд эхлүүлэгч маш их айтаахан. Одоо чи ингээд сайн бодоод ингээд нөгөө ярих юм хуваарлахгүй бол чи чинь бас нэг өнөөг эхний 20 минут чимээгүй суучих, сүүлийн 40 минут ингээд ороод байгаа юм шүү дээ. Тэр би таа гэдэг орно гэд. Оо, тийм, өнөөдөр бас бидний нэрээ сониноос төрүүчийн дугаар дээр эрүүл хооллолтын тухай ингээд ярьсан. Тэгээд энэ Lotus гэх 5 дугаар сургуулийн ойролцоо байрладаг энэ Улаанбаатар хотын хамгийн эрт онгоодог, өглөө 6 цагт онгоодог одоо энэ кофе шопноос эрүүл хооллолтоор бас ингээд төрөлцсөн юм газраас бидрийг ураад өнөөдрийн нэвтрүүлэг маань Lotus гэдэг энэ газарт явж байгаа. За, манай нэвтрүүлэг бол маш их орчноос олж байна. Дараагийн дугаард хаач байх нь бас танаас шалтгаална. Магадгүй танаач байхыг үгүйсэх юм даа. Эртхэн саналаа тавиул энэ. За, ингээд асуултуудаа асуу заяа. Одоо би энэ ер нь дараа дараагийнхаа зочдыг орхоос өмнө хэлээд ингээд асуулт асуугаад нөгөө нэг инстаграмаар авчрах их зүгээр юм байна. За, ингэж юм. Энгийн амьдралын хэв маяг тохирсон хамгийн эрүүл хоолт гэж юу хэлэх вэ гэнэ. За, танаас эхэл. Энгийн амьдралын хэм маяг гэхлээр чи одоо ядаргаа өгдөө энэ орч. Юу ч өөрөнд жим юм хийхгүй ингээд ер нь байгаа юм л юм л гэдэг. Ой, нүүр сус багтаа хоолт л болж штэ. Өөрөхтэй. Шин хүмс хэдлээ. Тэгээд явчих бол. Имч давчих юм шүү. Онл манд ярих. За. Ер нь яг энгийн амьдралын хэм маяг зорулсан гэхлээр яг л яг хонгийн хэрэгцээндээ тохирсон шим тийжэлээ аваад та энгийн амьдрал гэхэр чинь 7 хоногт босчих ядч нэг удаа идэвхтэй хөдөлгөөн шүү дээ. Заал авчдаг чинь байдныхаа гадаа тохилч. Тэгэхээр ерөөсөөр нүүрс ус айл болох багтаа 1300-аас 1500 ккал-ыг ер нь аваад илчлэхийн хувьд бол бас өнө төрүүчийн дугаар дээр ярьдаг шиг баян хуушр бууз идэх гэсэн үг шүү дээ. Тий, биш. Ер нь 100. Ер нь бол баланстай гэдэг байна. Одоо манай хийсэн судалгаагаар бол монголчуудын дундаж яг бодсон солилцооны л одоо эмнэлт нь тийм л калори нэргийг зарцуулдаг байна гэж гарч ирсэн баггүй. Тэгэл одоо уурга яг өөрт тохирсон хэмжээнд наавал ингээл явж байгаа гэдэг. За, багш. Давхар нөгөө юунаас нь энгийн амьдрал хэрэгч одоо хүн болгоны ажил бас янз янз зогоо шүү дээ. Бас тий ажилдаа тий уйлдуулаад ер нь бол 2000 калори гэж ярьдэн шүү дээ. Энгийн үний өдөрт авах калори хэмжээ. Тэгэхээр ч ерөнхийдөө барилга дээр ажилладаг хүн байж болноос тий бэлтгэл хийдэг үүдсэн. Тэгэхээр ч тэр бас өөрийнхөө биендээ тохируулаад уургны агуулмж өндөр. Тэгээ ерөнхийдөө бол нүүрс болж игэл багтаа авах гэж байна. Адамтай ажилтдаг юм аа. Тэгэхээр энэ дээр бас нэг юм хэлэхэд би чи нөгөө нэг дэлэм бариад байгаа шүү дээ. Саяхнаас ер нь барьлаа шүү. Ер өмж барьж л байсан л та. Тэг яах вэ ингэдэг нэг юм зарим нэг юм хоолны газар хоол аваад итгэр орой нэг хотод өгдөгх байхгүй. Тэр тосонд бас их учир байлаа. Тос тэгээд нөгөө амтлагч нар байхгүй. Одоо энэ Гуанз одоо нөгөө зоогийн газар ресторанууд ч болж игэл нөгөө хүмүүс дахин ашиглагддаг тос ч юм уу. Тий, тэгээ дээрээс нөгөө айл болохгүй амтлаг хоол хийж өхөнд бол янз янзын амтлагч нар зэрэм хэргэлдэх. Тэр амтлагч нөгөө хурдан задрахгүй нэгсэнд удаан задрах. Ер нь айгүй ингэн штэ. Махыг хэр удаан буцалгана, хэр их амтлагч хийн тухайн махнаас авах шим тэжээл төдий чинь л багсна гэж ойлгох хэрэгтэй байхгүй. Махыг чи хідэн цаг одоо ингээл яг уу зарим улс үндэстний хоолныхоо онцлог боловсруулалтаасаа шалтгаалаад тэр өөрөө байж магадгүй. А тэнгууд гэхдээ ер нь бол хамгийн энгийн ойлголт бол тийм л байна. Хэдий ч нэ чи удаан шийдвэл махыг буцалган төдий ч нэ чи махнаас авж байгаа шим тэжээлийг алдчихна л гэсэн үг. Ер нь ийм те. Одоо манайхан ч нэг сүүлийн 5 жил ер нь хоолндоо нарийн ногоо төлхөө хэрглэж сурах гэж штэ. Ер нь. Ер нь. Гэтэ бас одоо ч бас сайн сураг. Гэтэ тэр чинь бас зарим нь ингээ нөгөө нарийн ногоогоо ингээл бүр өөртөө уустлын чанааддаг зүгээр ингээл ингээл авах хэрэгтэй юм штэ.
Нарийн ногоо гэхлээр одоо яг брокколи мрокколи л ярьчихна л та. Одоо чи л одоо чи л ногоо ногоонууд, навчит ногоонууд гэхэл айгүй олон төрлөлтөө наачих чи. Ногоо ногоонууд, улаан ногоонууд. Тэгэхээр бол наа чин өөр болоо авч. Яг одоо шалцлах ногоо гэж байна. Тэг болголох ногоо, жигнэх ногоо. Тухайн ногоо цаг секундээр байгаа шүү дээ. Ногоо. Тухайн ногоо дагуулж байгаа витамин байгаа хөөхгүй. Усан дусдаг витамин агуулснууд бас. За 20 асуултаа зөө. Айгүй яаж шүү. За ийм байна. Энэ бас их санаа асуулт байна. Ирүүл бас фитнес хэв маягийг өөртөө яаж урж болох вэ гэв. Тэгэл өөртөө өөрөө өөртөө яаж байж байна. Орой эрт унт. Тэ? Тийм тэгээд давхраас гүдлээ багсах. Тийш тий. Ер нь зарим хүмүүсийг хараад тахад нөгөө багшнаас нь шалтгаалдаг хөөхгүй. Яг ингээд нэг өөртөө нэг зориг гаргаад фитнес явах гээд очингууд л нэтхий хүн дээр ихлүүлчихдэг юм уу? Тэгэхээр чинь тий, шатрагаа шин. Тэгэхээр чинь давхар. Ер нь фитнес гэхээс илүү өөр актив зөвлөө байгаа шин. Тий, өөрөө хүмүүс одоо сүүлийн ингээд хараад тахт нэг зааланд ороод 2-3 цаг төмөртөө ноцтолтой ингээд бүгчин магаарт байгаад надад бол тэрнээс илүү өөр зөндөө сонголт бол байгаа шин. Тэгээ тэр нэ эрүүл хоолтон дээр би зүгээр тэгж боддгий. Зүр хүн өөрийнхөө дуртай хоолоо зүгээр баг хэмжээгээр л итгэл болоо шин. Окей. Ер нь бол гоё харилж шүү манайх бас. Бид л тэгж өгдөг хүссэн хоолоо зүгээр л гоё хамгийн гол нь хооллолт ажлын заваараа фитнес хийдэг зүгээр ирүүл байх талаасаа мэдлэг дутмаг байна гэнэ үү ажлын заваараа гэж болов уу яг л биелв ш тэ үг нь яг тэр яг хөөж хийхгүй гэхдээ хөдөлгөө хийх хэвээр чөлөөтсөн тийм ажиллагаа бус цагаар гэхдээ заавч ч бас л өөр өөртэй галтгооны ажилч бол чанг ш тэ бараг л фитнес ш тэ би нэг таки баг ер нь сургалт нар хаяа суудаг байхгүй юу тэгэл На 2 цаг зөөр хоол игээд суух зогсоход нуруу өвдөд. Тэнгүүд энэ хоёр наваа загин чинь. Чи бит хоёр 12 цаг галтгоонд нухлуулдаг заримдаа. Манай уурлах нь аргагүй юм лээ тий. Тий ууртай. Ууртай байх нь чарах. Би чи энэ хоёрын хичээл дээрсөж энэ хоёрыг уурлаж байгаа чи нуруу өвдөд. Чи одоо хоёр л ууртай тоож байгаа шүү дээ. Нэг нь одоо нөгөө манай алдарт UBS-ээр нэг гүн шимээ ах байд үзсэн шнэ. Хааштай. Тий. Тэр юу вэ? Залуугаас одоо манай хүн байна. Тэш. За такиагаас асуу гинэ одоо бис уурлах үү. Монгол тогоос шилдэг сургууль хэр хөрөлцөөтэй байдаг вэ гинэ? Үрлцээтэй шүү дээ. Одоо хэм билж байгаа чинь за тест бол технологийн анги байгаа. Хүнс технологийн коллеж гэж 19-д байгаа. А худалдаа үйлдвэрлэлийн дэдэд бас тооч юм. Хүмүүсээ салт нийлчээд салцсан. Дахиад уу? Тий. Өнгөр урджин жил илүү салсан. За. Тэнд тооч юу байгаа. За. Кето дэглэмийн талаар яриач гэнэ. Тэр кетог яг бас сайн судалж яаж судалгаа шинжилгээний юм дээрээс яг Тэр чин кето дэглэм гэхэлэр кетод нь зориулсан бүр меню гаргаад тэр кето чин одоо чин чамаг бүр ингээд нарийн тооцоолол гаргачих чи калори яаж авдаг вэ яаж одоо чин чиний өдөр тутмын хэв амьдралын хэв маяг чин амьдралаараа чи ажил хөдөлмөр хийгээд ингээд гүйж байгаа бэлтгэл хийж байгаа эдний чин бүр тооцож гаргаж ич хамт хоол чин гаргаж гэхдээ кето чи ямар ялгаа Дэглэм тодорхой цаг цаасны давхар нэгтсэнээр өөр өөр байхгүй. Нэгээс нь 60 өөр бас. Одоо нэг кетоолыг 100% хөвж бодох юм бол одоо 5% нь одоо нүүрс ус. 20% нь одоо уурга. Тэгээ 75% нь ерөөхдөө өөх тос. Тэр чинь зарим хоол өөх тос гэдэг нь өөрөө бидний иддэг бас өөх тос биш тэр. Аа нэлийн бүр тооцоолол баланслал хайчих юм. Тийм яри болно шүү дээ. За. Ягад кето гэж байгаа гэхээр энэ өөрө илгэнд кетосис гэдэг процессыг эхлүүлж байгаа байхгүй юу? Энэ юу гэдэг вэ гэхээр хүн өөрөө яг одоо өөхнөөсөө илүү төлөөхөө энерги болгож эргэж ашиглахыг хэлээд байгаа. Тэгээ энэхийн тулд яг хэвээр гэхээр мэдээж нүүрс шиг гаднаас багасгах нь маш бага хэмжээнд дүргэн кето өөрө 4 янз өгдөг. Нэг нь бүр одоо нөгөө сайд одоо бүр тэг хувийн нүүрс өстэй. За 5% нүүрс өстэй гэж байна. Хагсаан бүтсэнд нүүрсээ авдаг амлалтын өдрөөр тэ тэгдэг юм гих мэдчлэн. Тэгээ бүр яг ингээ мэрэгжлийн тамирчтай зориулсан гэдэг юм олон янз үүдэг. Тэгээд эхлэнгуудыг бид нар гаднаас нүүрс ус авхаа болоод одоо цуснах сахарын хэмжээ буураад эхлэхээр энэ дөөрөө бас нэг талаараа нойр бэлчрэхэд дотор ихтүүд жоох муу болоод үчиж байгаа. Энд инсулин бас барьж болохгүй. Тодорхой нөгөө өдөр заадаг, хуцаа заадаг. Ер нь тэгэл хамаа намаагүй л идэж байгаа бойл гэдэг шүү дээ. Гэтэл ер нь олоод би хэлээд байгаа шүү дээ. Япон хоолны нөгөө хүнсний бүтээгдэхүүнээ боловсруулж идэж байгаа аргууд нь өөрөө хамгийн хүний биед одоо чинь хамгийн сөрөг нөлөөгөөр одоо чинь ялангуяа жингээ асах ч юм уу илүүд л өөхнөөс салах ч юм уу тэр тал дээр бол японоос та гайхамшигтай шүү дээ. Японоос өөр нөгөө японочдын өөрсдийнх нь үлсэх үү гэдэг үү? Ер нь бол
Ого, энэ нэг сая би нэг өмнөх юм дээр ярьжсэн ухаалаг хотод гэдэг ном байгаа шүү дээ. Тэрэн дээр бол тэгээд бид нар ч өөрөө нэг яг энэ байгалийн нэг хэсэг амтэн. Тэнгүүтээ энэ амтэн яах вэ гэхлээр одоо яг нэг яг урамбал ногооноос илүү бас нэг шим тижэлэг аягуулсан авч чадна. Махнаас авал бас илүү нэг түүхий дээр нь авч чадхаар одоо бид нар ч бас нэг ингээ аратага сувсаад өрчлөгдсөн амтэн байгаа гэдэг шүү дээ. Тэнгүүт ерөөсөө яг юм түүхий жоохон хагас боловсруулснаас илүү их шим тижэл авчдаг. А хитрхий их бүрэн одоо бүтэн боловсруулсан юм гэж бол шим тижэл авах нь маш бага. Дээрээс нь тэр хотоод гүйцний замд байгаа нэг ашигтай бактериуд маань тэр бүрэн боловсруулсан одоо бүтээгдэхүүнээ ялцуулаад нэг задлаад тэндээ шим тижэл авдаг. Дэдлээс авч чаддгүй гэд. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо нөгөө нэг стейк одоо медиум болгох юм уу те. Одоо суши энтер бол илүү нөгөө шим тижэл уураг энтриг бол өгдөг гэж тэнд бол үтсэн байгаа. Гэхдээ нэг грамтай одоо чин түүгий загсыг чинь нэг дор хідэн грамын идэж болох уу ч юм уу. Тэгэхгүй бол нөгөө манайх чинь бас хамаа намаагүй садчлаач гэдэг. 21 ирэм ирэх хүүхдтэй гэж хүүхд манай хүү амар идэх гэсэн нь 21 ирэх нэг дор нөөдгөн жоох хүүхдтэй. 21 ирэх. Аа. Шууд ингээл цаалмун тэгж хэр одоо одоо бол манайхан бол гайгүй болч байгаа байхгүй бас нэг ингээд би винээс үлэр дүрэл аваа те жоохон одоо энэ жоохон хүүхдүүд амар илүүдж байна шүү дээ. За та нар анзаарж байгаа юм хүүхдийн нэвтрүүлэг очих гад байна л да. Амар амар. Амар тархлаад байна. Тэгээ тэрийг өхөөртөө та өөрхөн өөрхөн бүх болон ч гэж яасан юу сахилгаар юм юм ярьж байна. Ороолоод одоо наач бас хэлээд байгаа шүү. Би ч гэсэн багасаа л бүдүүн махлах л хөвтэй сте. Би ч энэ хамгийн дээд жиндээ 117 кг хүрч ирсэн сте. Тэгээ 45 кг турж ирсэн. Тэгээ одоо бодоод байхад би тэр үед өөрөө кето барьж гин гэж бодохгүй кето л барьсан юм байл л дээ. Нүүр сусаа асаал өдөрт тодорхой цагаар нэг өглөө нэг жоох мэдээл өдөр нэг хоол өдөл өөрөө мэдхгүй. Тэгээд яг хүмүүс наваа тэнчлээс чи шургаж унж үхэж далдэрлаа малдэрлаа гэл. Тэгэл яг миний бие бол амар ирүүлсэн шүү дээ. Яг өлсөн ш турснаар бол. Миний илгэний алга тасатны чи жоохон өөрчлөлтэй гардаг байсан. Тэгээ яг тэгж 45 кг турсны дараа. Одоо чи хэвэр ирүүл хаалж байгаа. Турсан шүү дээ. Илүү ирүүл хаалдах гэсэн хэл би өдөрт ер нэг л хаал идэв. Талын ураас юм уу? Тэгээ ахгүй болчих. Тэгэл амар. Тэгээ хэр хугацаанд билээ ер нь бол? 3 сар. 3 сарын хугацаанд. Чи их л буруу алддаг юм байж дээ, тий. Аа буруу замраг байсан. Би 2-3 цаг босч ирээл шууд хаал захиалж идэв. Колгоор даруулчаад. Яг хамгийн гол нь барилтын яг гол. Би чи хамгийн гол барилтын гэж хаяа тэгээд оччихсон. Колгоор хаал замлаад. Хүүхдийн таргалтын дээр бол юу юм бэхгүй? Атеросклероз буюу судас нарийнсах, судас хатуурах өвчин тий. Байдгийг мэднэ. Энэ бол ерөөсөө яг 8 наснаас эхэлж үүсэх боломжтой гэдэг байхгүй. Хэрвээ тэр хүүхэд тарган байгаад л байгаа бол хүүхэд чинь ерөөсөө атеросклероз болох гэж шүү. Зүрх судасны өвчин ерөөсөө 8 наснаас нь тавигдаад тийм байна. Хүүхдэд ийм одоо шим тэжээлийн витамин гэж өгөөд бас сайн судалгаагүйгээс өгөөд тэг хүүхд нь амар таргалцсан бодчих. Тэгээд сүулдэ тэрийг одоо турах. Хүүхдүүд хөлд нь бүгд тоглож байгаа тоглож чадахгүй ичээд. Тийм одоо энэ ч хүүхд шийдүүлэг шиг л байдаг шүү дээ. Тэр бол амар уус. Тэр бүр амар. Хүүхдүүд яг нэг одоо 12 нас хүртэл хүүхэд ерөөсө амьдралтаа танилцаад тэр организм амьдралтаа танилцаад энэ амьд одоо орчинд байгаа бүх бактери вирусуудтай танилцаад тэднийг таньж аваад тэрний эсрэг дархлаа тогтолцоо одоо яг ингээ хан хэрмээ босгоод те ингээ явж байхад эцэгчүүд дархлаа дэмжинэгээ витаминаар бөмбөгдөнгүүд дархлаа тогтолцоо өөрөө өөрийгөө бүтээх тэр чадвараа алдаад эхэлчихдэг хөөхгүй. Тэгээд зүгээр л хүүхэдтэй витамин авч өгж байгаа эцэгчүүд бол зүгээр алаад байгаа хөөхгүй. А бактериас нас аж бүх юм уух хэрэгтэй юм дээ. Тэгэхээр биога гэдэг витамин зөвөр өгөх гэж хүүхэд гэсэн хөөхтэй бас. Тийм, ер нь бол витамин өгөх хэрэггүй. Хоол хоолоо хэвэл өгч. Яг нэг эмчи завраар ирдэг нөх витамин дэмэ. А тий, тэр бол тэрийг бол өгчтэй. Дэмэ чи манад угаасаа арьсан дор нийлэгч боломжгүй юм чаа. Бусад нөгөө нэмэлт тэжээлийн тэддэр бол хэрэггүй сан. Миний бол хүүхдийн таргалт тэр төрүүлээ гэр бүлийн үүдэл холбогдлоо хооллол тэр угаасаа жаахан хооллохгүй. Түүнээс иш гой биетэ эцэг их ингээд биеэдээ анхаарал явж идэг хүмүүсийн хүүхдүүд нь нэх бүдүүн тарган байгаа л аав ээж нөө миний хүү буянтай гэх тийм бол байдгүй шүү дээ. Тэрээс тэр яг бүдүүн байгаа хүүхдийн аав ээж нь бол өөрсдөө л бүдүүн. Тэгтээ тэр витаминоос болж тэгэл адилхан өө буйны тарга гэл цог таргалаа л байж байгаа. Витаминоос болж тарглаа шүү. 100 хилтэй хүүхдтэйс нь хүүхдээ та манай охин хоёртойс баган дүрж ирсэн. Тэгээ би чи яг турвыг гэдэг гоо шалтгаан чи
бас айгүй сони юмнаас авсан юм аа. Хүүхдийнхээ эцэг эх хөрөл дээр очдог аахгүй юу? Тэгсэн чинь мангар би чи хамгийн залуу аав ээж нь шүү дээ 21 22 дээр аав ээж рүү болчихсон чинь. Тэгсэн чинь очсон чинь 30 гарцаа ах ихш нартаас сууж хөгшөө мөгшөө гэд. Зарим таа гэ болдгоо. За энэ зүйл нэг болох юм. Тэгэл Европ руу аялдаг аахгүй гэр бүлээ. Тэгэл очсон чинь амар турхаа турхаа хөгшөн. Яг Италид явж байгаа тэр амар мэдэрсэн аахгүй юу? Өөрөө өөртөө урам уураал. За арайч болохгүй байна гэж. Би сая бас 100 110 хэлээс ассан ш. Яг юу лээс та данзгийнх бол чи бол ингээд арантай ингээд шингэж данзгийнхыг бол би зургийг хараад танихгүй байсан ингээд боддоо бүр гоё тест буйны тарах тэр буйнтай л байсан би одоо буйнгаа одоо харин наач буруу ахгүй одоо бидний буруу зас залруулахын тулд энэ нэвтрүүлэг хийгээд байгаа ш буйны тарах гэж юм байх тань те тархах тусмаа л хий бузрыг тарга тэр бол тархах тусмаа л ер нь би тэр ухаалаг одоо тэр ном авлаа бас бүгд ухаалаг одоо тэр ном бол нэрээ сониноос та нар үзвээ сторин дээр харсан байсан би нэг юм. Тийм шүү дээ нэг удаагийн амар хийлттэй зөө. Гэхдээ би бүтэн ном ярьчихсан. Би амар оцгоо. Би зөвхөн сайн таргалт дуусаагүй юм уу? Яриа тах. Би ингээд та чи ингээд яагаад таргалтгүй юм аргагүй. Наач амар идсэн шүү дээ. Өдрийн хараа шүү дээ. Өөрөө зүг зогстой гэсэн наач амар идсэн шүү дээ. Наач ихтэй зүг идээ. Багаар. Багаар хамаач ном яриа. Байж дээ. Тэгээд өнөөдөр бол өчигдрээс шалтгаал өчигдрийн үйл ажиллагаанаас шалтгаалаад төрсөн өдөр өчигдөр болсон юм таах юм. Жон агшилттай явж байгаа шүү. Дока гөрөөгөө гэсэн. Харин тий. За байж ийн ганц ном хэлээд буцаа өргөд таглаа. За. Сайн нэг юм ухаалаг юм киоск гарчих. Та нар харсан уу? Ийм номнууд тавьсан гэдэг юм ундааны юм байдаг шүү. Вендер машин шиг. Стори хийсэн. Тэр би охинтойгоо явж байгаа сайн нэг хагас амтсан явж чад. Ухаалаг хотод гэдэг номыг хэрэг хальт эхлүүллээ. Гэтэ би яг унш дуусах байгаа. Ер нь бол гэртник тиймэрхүү номнууд ажигдах зүгээр юм байна. Ер нь Би бас хит их халуун хоол идэж боддгоо юм биш үү? Тийм шүү дээ. Энэ харин тэр чи тэр номноос үзлээ. Тэр номоо уншиж байгаасаа амьдралдаа анхудаа ходоодоо дурандуулж үзлээ. Йоо за. Ер нь бас ингэ даа. Нэг амар нэг яахаад түүнээ засарсан юм шиг. Гүй гүй. Монгол ходоодоо дурандуулдаг байхгүй. Одоо ийм юм байна. Тэр би сайн эмгэг дээр сайдэр хоёр дээр ингэ очиж байгаа байхгүй. Ингээ бүртгүүлээд ингэ удаан ингэ даатгалаараа за байж зэ. Тэнгүүд ингэ нэг ахагч нар ингэ хөөрхөй явж байгаа байхгүй. Тэнгүүд манай нөхөр ингээ ерөөсөө өөхтөл хаал идэх бол болдгоо гэдэг нь баг тоолондоо өөх идэглэг нь би чинь бас яриа өрөөтэй болох нөгөө нэг 4 5 цаг очирлж байгаа учраас ярилцж байгаа хөх. Тэнгүүд яг нэг юм нийм нийтлэг зогсож юм тогтчих. Аа чи залуу. Хамаа намаагүй идэж уу хөстө хөстө яриа чи. Зүгээр. Идэг нас гэлээ. Идэг нас гэл тэр юм шиг идүүлэл те. Тэгэл яг ингээл явна ясам дэр бидний яг энэ 20-с 35 насны хооронд яаж бие эдлсэн нь цааштай амьдрал дээр л гардаг юм шиг байгаа. Яг нэг бүгд тэнгэр сууц тэгэл хөөрхий ингээл бүгэн ингээл нэг тагларцсан л байдгийн байна. Тэгэхээр бид нар энэ гайгүй одоо тий цаг үед амьдарч байгаа учраас энэ ухаалаг утсаас аашиглаа. Годтой намаа уншиж аваа тий. Нэр бүхий сэтгүүл дээрс хавж яваад шийрлэх биш. Өөртөө хатоод руу ингээд нэг сайхан хатоод ирд ирэхтэн ингээд хараа тийм зү. Тэгээд уншихгүй шүү дээ. Гол нь. Тэгээд дээрээс нь манай одоо энэ нэвтрүүлгийн өнөөдөр ингээд хийж байгаа манай Royal Television ингээд 5-6 хүн сууж байна. Та хэд байж байна. Тэгээд бидний ингээд бас бидний энэ хийж байгаа зүйл бол бас яалтчгүй нэг нийгмиг тодорхой хэмжээний соёлын дотор хайж явах бид. Соёлч ёо. Тэрс би түрүүн таатай маазара ярьсан шүү дээ. Хин нийгний ингээд нэг юм янаг амдрын амьдрал ч юм уу те. Засэл жишээлбэл нэг темирхүү юм ингээд одоо хүмүүстэй пүнк өрөөд байгаа хөө. Шууд. Тэр ингээд харин тэр нь болчих юм шүү. Үгүй. Бидний хүрээлэлт нэг ингээд байгаа учраас юм шиг харагдаад байгаа болохоос биш. Яг эцээц байгаад байгаа. Тэр хэдүүлээ ингэж битгэдэг завтай байна тийм. Ер нь бол хүн завтай л байна тийм. Баярлалаа. Би бол яг манайхаа амар амархан айгүй жоох юмд л комфорт зонд орчоод мэ гэж бодоод байгаа шүү дээ. Айгүй нэг баг амжилт ч юм уу тийм. Эсвэл нэг одоо баг орлог ч юм уу тийм юмд айгүй их ингээл ханаал одоо нэг гэр бүлийг бол сайн юм дээр гагаад хэлсэн юм байна шүү дээ. Сануул. Харин яг тэр нэг эхнэрийнхээ бүлд оруулсан. Тэгээ өөрөө харсан хилтэмж гэж хоёлаа нийлээд нэг 600 авдаг. Тэгээ хүүхд 3 хүүхдийнх нь мөнгө гээд 300 мянга тэгээ ингэж явсараад нэг сая 250 мянга сартаа авдаг болчих жоох нэг аль. Тэгээ тэгээд түр ихлээр тэрэн дээр үсэ хандсан. А тэр гэр бүлт ингээ цаашаага одоо гэр бүлийнхаа одоо ахуй амжиргааг дэмжлүүлээ те. Тиймэрхүү юм юу гэсэн бодохгүй ингээл яг өнгөө орж ирж байгаа юм. Тийм хүмүүс манай нэвтрүүлэг үчи битээ үз. Аа тийм. Өдөртлөгөө угаас уурч өгөр. Цагтаа унтраага ажилдаа яв. Би л тэгж боддөн штэ. Тэр ингээл нөг бүүм хийгээл ингээл нөгөө ингээл нэг мэдээ сэвгдэг штэ. Тэр зүгээр альчил нийгэмд байгаа шүү дээ. Одоо тэгэл сая корона гэл дэлхийн нийтэр яасан төв азал хамгийн их байр суурь зүг адуулж ирсэн. Тэгэл одоо манайх нэг шүтээд идэг Америк гэдэг орныг харалтаа. Ганц ад. Яаж самарсан мөлий өөрсдөө дотроо. Одоо Европ ч бүр ерөөсө өдөртл хэдэн 100 гараа
Насурал хэдэн мянгаараа. Манай манай лотус хоол гоё юм тавьчих эдэрээ чи. Би сая ичлээ. Зүү хоолд мал тамаг юм ирсэн. Үлдчихсэн. Ойлгоо ингэж мэгж идэж штэ. Дараа нь энэ ганцаараа идлээ уулаа гэдэг юм. Үгүй тэгтээ манайх хүний хандлага гэдэг юм айгу чухал байгаа хөөхгүй. Одоо жишээлбэл за яг угаасаа Америк хүн манай Royal Television руу залгаад хил ам хийхгүй л байлгүй. Одоо ингэ тэрийн бүхэл бүтэн нэг одоо ингэ бид нар бол ингэ Great Nation гэдэгдэг шүү дээ. Одоо Donald Trump чи MAGA гэж ингэ Make a Great America Again гэж тэрийг жишээлбэл тайлбарлахдаа Microsoft, Apple, Google, Amazon гэл тий яг үндэсний багтаар ингэ амар үндэстэй юм шиг явцсан. Тэгээ сүүлийн 30 жилийн хугацаанд хийж байгаа кинонууд нь бүх гадаад орны аль ч хүн үзэл ер нь дэлхийс үүрх юм бол Америк аварна гэдэг нэг тийм ойлголт гарсан тий. Шууд ингэ бууж ирээл ингэ тий таки шигт нэг залуу гарч ирээл шууд англиар ярил ингэ сүши мшигэл за тэр нь маадах ч юм. Тэнгүү сая яг энэ сар дахал гэдэг юм чинь ингээд бас нэг юм эволюцээр ингээд янз янз болж штэ 100 100 жилд нэг удаа ч юм уу 50 жилд нэг удаа янз янз өвчин болдог. Тэнгүү нөхтүүдийн байга хандлага нэг гарч ирэх. Манай муу саа муу Азуутыг ингээд ад үзэл тий энэ төр бол Chinese Mayonnaise одоо би бол тэнд бичвэр байга зодуулахын сунгууд амж ичих юм шиг ингээд Chinese Mayonnaise яасан юм. Тэнгүүд манай хоёр дуу ч гэсэн DC зүдэг байхгүй Америкт тэнгүүт ерөөсөө ингээд бас дийлэнх Азууч нь яг ирсаанууд үйлчлэгийн байгууллагуудаар бас ажиллаж байгаа шүү дээ. Хятадууд ялангуяа бас манай монголчууд нь тэр хичээлийн хажуугаар зөөгчийн, тогоочийн гэл тэнгуч ерөөсө тэр хүмүүсийн хамгийн түрүүнд шахалт хийж эхэлж байгаа. Хамгийн муухан ерөөсө. За тэгтээ одоо тэр том улсын асуудал чи яг ба өөртөөхөө санаа. Амаа яа гэж хэлдэг. За дараагийн асуулт асууж байгаа. Гэлс энэ асуултаа асуухгүй янз янз юмруу орчих гээд энэ асуулт авах чи зүгээр нийгмийн халамж гэсэн шүү дээ. Нийгмийн халамжийг эдний дараа ярив. Бүгдийн төвчөнд авч харъвал одоогөөс бүгдийн асуудал дуусахгүй юм нэвтрүүлэг. Гэтэ энэ хүмүүсийн төлөөлөл би одоо асууж байна л та. Юу гэнэ? Хүчний спортын тамирчдад төвч нэмэхэд хамгийн эрэгтэй нэмэлт бүтээгдэхүүний талаар гинэ. Төвчөн. Багш. За багш ийм ч ярьж байна. За нэг тоол. Одоо мэдээж хоолоор өр суургаас авч иж мэдээж булчин ургалтанд маш сайн нэр нөлөөлнө. Юу хэвчээ жоохон хүчний бэлтгэл хийж байгаа хүмүүс тол одоо сайхан бас фишер банк яваадсан да кератин. Юу хэвчээ хүчин дайгу нэмэртэй. Тэрээс ерөнхийдөө нэг бусдаар одоо нэг юу гэдгийг одоо манайхны бас жоох нэг бурууд чинь нэг допинг тал руугаас яваад байгаа шүү дээ. Тэгэхээр чин тэрнээс одоо зүгээр энгийн л гэсэн үг. Одоо хамгийн энгийн жишээ гэх юм бол ерөнхийдөө кератин хэрэглүүл зүгээр дээрээс нь нүүрсэс уурагудаа сайн автсан байх хэвээр. Ер нь сайн амарсан нөхөн төлчсөн тэгээд сайн одоо шин дижэл авсан булчинл хүчтэй ажиллана. Тэрийг ядраагаад стресс булчингийн стресс гэдэг зүйл бас байна л та. Тэгээ булчингаа стресс түлээд ингээд байгаа нөхцөлт бол тэр булчин хэзээч бүр 1000 сая юм идэж уугаад өтөр өчнөд нөө допингийн чиглэлд артер хүчтэй болно гэж байхгүй ш. Тэгтээ би нэг юм асуу заяа. Зарим нэг залуучууд ингээд нэг амар бак болдог ш. Нэг нэгэн бүр бак болоод ингээд арзаж марзаагаад ингээд байж л гээгүүд нэг жижигхан болсон тэгэл тамархол чи юу вэхгүй давхар тий чи яг тэрэн дээр манайхаа айгу буруу бодолтой байдаг вэхгүй оо энэ нөхөр барыг тариа банк хийлгэж ийл гэж байгаа тариаг хайдсан байна тийш давхар одоо жишээлбэл тэр хүн зориг нь одоо бэлтгэлээ одоо зөвхөн нэг тэмцээнд билж байгаа зоригтой байж болно шүү дээ 3-аас 4 сар сүүлийн нэг 5 сар ч юм яг тасралт уу ганцхан бэлтгэл ажилт мажилт буюу илүүтэй юм бодохгүйгээр тэгж нөгөө банк тогтмол 5 сар бэлтгэл хийж тэр бие гой бүтээсэн дараа нь тэмцээний дараа яах вэ нөгөө нэг жоохон мэдээж эдийн засаг нөгөө хямрал мөнгө олох аргаарч бас ажил руу орно шүү дээ. Ер нь хямрал хэлж байгаа шүү дээ. Тэгээд тэгэд ихэрч нөгөө банкны ажилтг бүтэнгүүд чи. Энд ихсэн юм. Тий, банк би саяхан санчрын нөгөө инстаграм руу орсон юм. Тэгсэн чи юм дэлхий орох шагналт байрмаар авдсан тамирчи байсан гэж. Тэгээд угаас ер нь нөгөө бодигийн тамирчи чинь бэлтгэл хийхгүй нэг 3-аас 4 сар олцоход ер нь шалчиждаг. Ер нь жоох нөгөө булчингийн маас санаад байна. Шалчиждаг. Одоогор бол чи чинь шалчижсан байна. 17 хоног нөгөө дэлхий орох тарчаад Тэгэл тэрнээс цаашаага юунд эрдэм шинжилгээний ажил тэгэл эмч эмчгээл хийгээл ингээд би бүр яг ингээ 2 жил заал ороо ороогүй байхгүй ямар ч фитнес заалмал ороогүй. Тэгэл хаяа нэг би чилээд ирэхлээр турникен дээр санаагаар гэртээ гар дээр санаагаар тэгээ явж байгаа л өнгөсөн юунаас 100 наадамд бүртгүүлээд явж эхэллээ. Тэгсэн чинь батнасан биз дээ. Тий. Насаа. Насаа явж. Насаа ингээл надад хараал хэсэх. Харс харс. Чич тамирч байсан биз дээ. Яа чав яа. Бүгд нэг амар тийм болчихсон. Би бас карантинераа 2-3 сар
зүгээр чил улам л ингэж байх юм шүү дээ. Иртэй байсан шүү дээ. Би явах чи ир нэгтэй байсан. Найшаа карантинаар орж ирчих чи би 80 кг байга 10 кг авсан бохог. Тэгээ тэнчээж очиод яг нөгөө байнгын нөгөө гоё яг фитнес хийчихсэн хаяа. Тэгээ олон идэж болон тэрийгэ зөв шатаах хүмүүс хоёр ярьж авах юм тий. Нэг хэсэг нь жим ийж таргалдаг, нэг хэсэг нь жим ийж турдаг. Тэр яг юунаас ойлж байна? Тэр бол тэгэл юу гэж нэгт одоо чи яг өөхний мас бай. Өөхөл ахин чигээд өөрчлөлт хүмүүс. Фитнес шалгуул. А бас нөгөө нэг биеийн хувьд одоо хөгжидэг. Нөгөө нэг яг бодилдаг юм байна. Спортын хувьд бол нөгөө нэг мезоморф, эктоморф гэдэг дээ шүү дээ. Буруу. Тий. А яг ангаах ухаанаар болохоор тэр чинь астеник, гиперстеник, нормостеник гэдэг. Нормостеник чи хэвийн. Яг одоо ингээд одоо дасглаа хийгээ, тоолундаа хийгээ зүгээр яг нэмэх стожмор амьддаг. А гиперстеник нь бол илүү хурдан ингээд нэмэл явдаг. Жохон өргөндүүд юм ханхар цэжтэй, хөнхөр цэжтэй юм өргөн хүмүүс үүд нь шээ. Тим хүмүүс үүд. Астениклэр жоохон авчигдуу илүү жоохон турхаа хүмүүс үүд. Тэд нар бол нэг хоол уулыг одоо шимэгдүүлэх, тэндээ шим тижил авах нь хугацаа нь одоо арай хурдан үүдэг. Ноо хурдан ялцсуулаа гаргацдаг бүтээгтүүнээ, орж исэн бүтээгтүүнийг шим тижил тэндээс айгүй баг авдаг гэсэн. За болно. За одоо өөр орч. За хоёр асуултаар хаалаа заа. Одоо гаднаас эрэгтэй даавар авахар ер нь яадаг вэ гэвэл амар санаа асуулт байна. Эрэгтэй даавар авахар яадаг вэ гэж юм. Хоёрт нь өвөл ямар хүнс илүү хэрэглэх ёстой талаар ярилцаадаг өчэ гэж. За ингээ асуултаа хаалаа. Эрэгтэй даавар гэж юу юм бэ? Хоёул ч анаас одоо яг юуны талаар асууж байгаа бол эрэгтэй даавар, эмэгтэй хүн юм уу асуусан? Эрэгтэй хүн л байна. Дахин эрэг даавар аваад өөрт нь нөгөө юм яга гаднаас авдаг. Наача одоо нэг юмсан доо. Нөгөө хардлага шүү дээ. Тариад. Энэугаасаа шулуун юм. Допинг гэл ярьж байгаа. Тариа допинг гэл яриад байгаа шүү. Ер нь бол. За яах юм хэлэх үү? Аа. Лайлаа тэгвэл шил ам. Боли. За тэгвэл өвөл яв гэх юм. Өвөл бол мэдээж ер нь бол хүн болгон даардаг тий. Доороосоо хөрдөг. Яа халуун хөдөө шүү. Тэгэхээр шивэн хөдөө болж өвөл шил уста одоо бүлээ чанарын бол одоо хонь адууны мах сармис ерөөхдөө дархлаа дэмцэн сайн олд. Сайдх ёстой. Данцан 45 үйл хасчих та үйл юу гэдэг? Үйл би амар даардаг шүү дээ. Турсан чи би бүдүүн байхгүй. Турхаар даардаг юм шүү дээ. Би бүдүүн байхгүй. Өөч чинь нөгөө нэг дулаан барьж байгаа шүү дээ. Би бүдүүн байхгүй. Чи ер нь бол бавртай байсан шүү дээ. Бавртай чи тэнгил байсан л байхгүй. Нимгүй үнд үндтэй үйлчдэг шүү дээ. Турсны дараа би сориол аваад дотор нь тэмээний ноос ноолор би юу бүгдийг өмсөөд хатал даарадаг юм шүү. Тэгэл би бол 360 л иргэдэм юм билий. За үйл яах юм? Өвөл тэгэл халуун чанарын хоол нуслыг. Тэр нь илүү. Яг гэхдээ хоолоо ерөөсөө юу яж болохгүй, ихтүүлж болохгүй, багдуулчих болохгүй. Яг л идэх хэвээр хугацаанд шин дэжил сайн л авч явах хэрэгтэй. За, өвөл өргөн хэрэглээний бараанаас идэж болохоор шүү. За, япон мапон нь яах вэ зүгээр. Өргөн хэрэглээний одоо энэ баян зүрх цах ороод авч болохоор тиймэрхүү юмнаас нь хэлээч. Мах л биш те. Мах. Чинхэн нөгөө тэмээний бүхэн чинхэн. Тэгээ цагаан идэх байгаа шүү. Өвөл. Мах уургалт сайн авах хэрэгтэй шүү. Тэр нь. Орг. Тэгээд гэтэ одоо би зүгээр тэгж боддоо шнэ. Дээр үед яхаа монголчууд нөө өвөл ингээл хонио хариулал чим өвхрээр ингээл хүүтэн тий. Өвлөө босоход гэр нь хүүтэн галаа түлдэ орой орж ирэхэд энэ одоо л бид нар тэтэлэнгүү дулаан парта байшин тал амдэрч байгаа шнэ. А тэгтээ бидний баг газар зүүн байгаа юм уугүй юу. Юугасаа эхлээд бид нар чинь өндөр дээр амдэрж байгаа хүмүүс болохгүй. Зайлшгүй мах идэх. Ялангуяа өвөл бол бид нар 100 та маха богт багт надад айгүй боо чи айгүй химжээ домжоод нь хилжихгүй юм штэ өдөрт таки мах идэх гэсэн чинь шүн унтахтай бүгд нар мах идэх парны хажид түнжлээ нөмөр унтаж өглөө босоод ирэх мар ходоод нь дотор ахаад тэр чинь нөгөө чанс мах болсон юм штэ хүний махны хэрэгцээ байна штэ өдөрт энгийн нормал хүнийх бол жишээд өвөл биш бол нэг 250 грамм ч юм аа айгүй сайн химжээг нь хилжих өвөл хэрвээ яг 9-ийн хөвднэр ч юм уу те 400 грамм, 500 грамм. Гадаа ажилтдаг жишээлбэл ажлын онцлог гадаа ажилтдаг ажлын онцлогоос шалтгаалаад хүний махны хэрэгцээ шууд нэмэгддэг шүү дээ. Гур заалттай шүү дээ тэр. Тэд байх хэвээр уурхан ажилчид хүртэл. Уурхан ялангуяа уурхан ажилчид хүнд болоход гэж байгаа тий. 900 ингээ хүн ингээд гадаа гараад хоолноосоо болоод гадаа чигсэж байгаа шүү дээ. Юу нэ ингээд аль болох юу иддэг байхгүй. Бэлэн гоо юм. А бэлэн гоо. Яг одоо ингээл нөгөө юу вэ? ASMR үлээ. Ийм ингээл одоо ингээл хаалт маалт байл ингээл би одоо тэр юм ааштай. Нөө сотонсоо нэг мокбан үлээ. Тэр ер нь гэдэг яг бүх юмыг баланс сурах хэрэгтэй юм байна. Ер нь. Тэр баланс гэдэг чинь амар чухал зүйл юм байна шүү дээ.
тэр нэг хамгийн анх дэлхийд гаргаж ирсэн солон сохон байдаг шүү дээ бүдүүн. Тэр чинь одоо бүр аймаг толцсон. Тийм. Хөө удахгүй тэгж хийж байгаа мөнгө олчихвол хамаа алах шүү дээ. Мөнгө олчоод олоод орж байгаа. Тэр охин бас аймаг яг бизнес хийх нь. Эхлээд тэр нэг идэж мөнгө олж хагаад эдэнгүүт одоо турж влог хийгээд үргэлжлүүлчихэж байгаа аахгүй тэр. Тэгтээ яг тэр хүн өөрийнхөө биеийг болоод бүтэн ингээд одоо гаргуунд нь гаргаж байгаа юм шиг. Тэр хүний хувьд бол дотор ихтүүдийн хувьд асуудал их үүсэж байна. Одоо бол бас яг гэнэ. Тэр ихтэй одоо ирүүлж байгаа зүйл дээ. Өдрөлх чинь нийгмийн хариуцлагатай яриа гэдэг үгээ бич хэлэх юм хэлэх болчих чинь ер нь манах их нийгмийн хариуцлагатай л да. Гол нь зарим худлаа хэмиг худлаа шүү. Энэ зөв шүү гэж ярьчмаар. Нөгөө яг тэр их гэдэг чинь даагаа гар олж гэдэг чинь. Даагаа тэр чинь бохгүй. Чи ингээд зарим нэг зүв буруу гэдэг чинь зөвхөн бидний үзэл бодол болохоос ш. Нөгөө тал чиний эсрэг байр суурьтаа бас хэдэн мянган хүн байгаа ш. Тэр ер нь миний бод харин тэр нөгөө олон нийтээр л явж байгаа хэрэг. Одоо жишээл ингээд 10 жилийн хүүхдүүд төр жишээл хүмүүсийн цаг эрүүл мэндийн хичээл гээд байгаа байдаг байх. Бидний байх байсан ш. Тэрнгөр одоо юу ярьдаг би мэдэхгүй учраас бас нцааж чадахгүй. Тэгтээ одооний хүүхдүүд асар хэмжээний хяан бэлэн гом идэж штэ одоо хямтай бэлэн гом гэж яваал гэдэг одоо яг тийм тохиолдол бол айгүй их болж штэ бас солонгос шин тэрнгөр одоогийн орд авдраа баг тэрнгөр Монгол манай хоёр чинь хоорондоо өрсдөд ингээ яваад гэдэг а бид нар энэ цууснараа яг энэ урд хоол тавьчихдаг гэж яриад байгаа юм шилтэй зүгээр ер нь зөв хооллоод баланстай байгаарэ гэдгийг ярьж байна за ингээ ирүүл ахын нэвтрүүлгийнхаа сэдвийг ингээд өнөөдөр хаахуу өргөжлүүлэх юм жоо өөр юм ярил л доо энэ чинь сая 7 8 хүний асуултыг амлаа тэ Юу ярмаар энэ данцга? Чөлөө цагаар чиний газар тариалан тарьсан тухай ярих юм. Хобби гараа яаж шүү дээ. Хобби гараа чи 10 жил болж шүү дээ. Хоббигаар айгүй олон юм оруулсан. Энэ жил анх удаа рапс тарьж үзсэн. Хүмүүс тэгсэн чи тэр чи хортой л үстэл хий. Яг хүмүүс айгүй мэдхгүй болохоор айгүй буруу юм ярьсан юм л. Рапсыг хортой л гэдэг. Одоо бидний хэрэглээд байгаа нэг канал ба шүү дээ. Ургамлын тос шүү дээ. Тэр гаргаж авч байгаа. Тэр өөрөө буурцхт ургамал учраас хөрсний сэлгээнд буюу нэг 3 жил дэних ч юм уугаас заавал ч тарьж явах хэвээр. Одоо Канада, Америк гэдрийн технологич тэрүүгээрэл хөрсний сэлгэлтээ амар сайжруулж байгаа шүү дээ. Тэгэхээр бол бас л хөрсөн чи ялгаагүй нөгөө юу байгаа шүү дээ. Та нарын нөгөө фитнестэй адилхан азот, натр, фосфор гэх нөгөө шимтгэлүүд байгаа. Тэрнээс ч тарэ гэдэг юм чинь зөвхөн хоёрын л ингэж авдаг бол нөгөөх нь илүүдэл үүсэн шүү дээ. Илүүдлийг яаж тэнцвэржүүлэх вэ гэхээр буурцах дургамал тарьдаг ч юм уу те. Нэг тиймэрд үе бас байгаа. Яг хоо арабс тарих нэг муу биш шүү. Тэр хай нэг тарьж байгаа зүгээрээ Ой тарих юм ягс орчихжээ. Бас моо биш юм шиг. Наад хүмүүс чи юм тарьж. Манай гэж ингэдэг байхгүй нөө юм л болоод хятад Монголыг алах гэж байгаа. Хятад Монголыг алах гэж одоо тийм байхгүй шүү дээ. Чи Монголын хөрсийг бодоод олж. Бодлоо ч юм уу те. Одоо тэр чи надад л тэр амир сэн санагдав. Харин надад бол бас ингэж бодоод байдаг шүү. Энэ хятад метод гэж ингэж яхаар тэдний зүгээр ингэж яг гой гарах. Тэ хотоор нэг сточ гэдэг нь стамстан гэдэг. Стамстан гарга маргаж шиг. Дураараа юм. Гарах гэдэг нь юу гарах гэдэг Монгол. Монголоос гарах гэдэг. Гүй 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 гүй. Хотоор чөлөөтэй явуул л да. Тий. Явчлаа гаш. Гүй гүй. Манайхан ч бас хэцүү. Сонсон ч бас одоо хотын төв мөвийн стануудаар ер нь бол орхоо болцсон байх. Яг хүмүүс бол ерөнхийдөө гайг болчихно. Одоо бид нар чи давка бас ялган хятад ойд мэсэн штэ. Хэд бол хятад бол яаж хамтаа гоё ярьсан чиний мөнгийг саах үү гэж бодож байна. Тийм яг тийм үзэл бодол арахгүй штэ. Нэг хідэн нөхдөт байгаа штэ. На хас тэмдэгтээ гаруул ална гэдэг. Тэд чи эдийн засгийг яасан дэр хааж байгаа юмс واخхой. Гаруул ална тална гэдэг. Яг ясам дэр тэр хятад гарч мөнгөө үржиж энд байгаа 8 нэрийн дэлгүүрийн чи эргэлт нь арай сайжиж байгаа штэ. Ер нь бол хятад гэхээс бас өрөөсгөл. Ер нь гадаад хүмүүсийг тайван байх. Тайван байдаг чи энэ улс төрөлдүүлмээр. Хятад жишээлбэл чиж мэджил байгаа шүү. Дураар. Тухайн хоолны газрын захирал захиалга авдаг. Ийш ийш суу, тийш ийш суу, али нааш, али цааш гэдэг. Өөрөөс бараг нэг 1000-аас дээш юаны захиалга авлаа. Шууд тоол ирэхэд өөр байхгүй болсон. Шал өөр хүн нэг ингээд уцаад ийж. Гол нь тухайн үеийн нюансаараа ажилтны орлоготой байх нь амар чухал. Яа, тэрийг хэлээд байхгүй юу? Одоо бидний оюутан багт бол тэгж тэгдэг шүү. Бид нар нөгөө зарим нь чорь шүү. Мэдээж мөнгө дусаад Тэнгүүд нөгөө бид нэг шүтнэг Японы газар урд гэсэн. Тэр имэйл л тэгдэг шээ. Та нар яасан ойрд орж ирэхгүй ингээд гэрээс мөнгө төгрөг ирээгүй мэрэг мэтэлдэг шээ. Өөй, нэг удаад орчих. Тэгэл тэр хүн бидний зүгээр сэтгэлийг ингээд бариад авчиж байгаа байхгүй. Тэг бид нар бол одоо яг энэ өөрсдийнхээ залуучуудын амьдралын гонгтой амьдрал цэг тавих хэрэгтэй болсон байхгүй одоо. Одоо бид нар өөрсдөө нэг 7 хоног 4 5 удаа фитнес явна, боксор хичээлнэ. За одоо нөгөө байдаг хитэн газар руу орно. Сиэлё. За Банкрс тэгэл одоо Брюссел. Зүг клаб за минт ч юм уу 7-8 газараар ээлжлээ. Тэгсэн шүү дээ зүг караке. Тэг 7-8 газараар ээлжлээд явж байгаа. Тэгээ нэг баяр болно. Сайхан баярлна. Тэгэл болоо өөр юм байхгүй. Эмнэлгээр орохгүй юм уу?
Яг эмдгэр ордог нь ч одоо эртний хүмүүс эргэсэн хүмүүс бол айгүй их дийлэнх нь цепу юм уу гард багнаад орж ирсэн гэж ярьдаг юм байли яа. Гэтэ би байж гараа зав. Ягаад ингэ чихэр бид нар өөрсдөө гоо шийдэж шийдээд өөрсдөө ингэ гоё амьдрах чих хэрэгтэй л байна л да. Тэгээ одоо яг сайн ингэ сургууль соёл ингэ нүүлгэн мүүлгэн гэж юм ярьж шттээ. Сайн ингэ хятад гэж ярьлаа ш. Одоо ингэ асар том оюутны кампус байж хад гадаа нь ингэ баян ядуун үл хамааран бүх аж ахуй нэгж эрхлэгч нарын дэлгүүр хоршоо хоол зурд нь байждаг. Норт гэд иск хэтэй ингээд бүгднийг нь байждаг. Тэнгүүд 3000 оны стипенд өглөө тэр гадаад оюутан за мэдхгүй манай монголчуудын амьдрал хэцүү байдаг учраас зарим нэг оюутнууд гадагшаа тэр 1000 оны хадгалаа ээж аваргаа явуудаг гэж магадаггүй. Гэхдээ гараал ерөөсөө тэр 3000 тэр чтэй дуусчихгүй. Тэ шүү дээ. Тэр мөнгө тэр уулс дотроо л иргэлж хүрээс юм авна. Ингээл ингээл явна. Тэнгүүд манах за яг манах гэ ярихаар болохгүй бахал та бид нар гэхдээ энийг өөрсдөө цаг нь болцсон баг. Шахаж шаардаад. Тэгээд дээрэс нь иймэрхүү одоо саяхан гадаад хүмүүстэй би өөрө гадны хөрөнгө оруулалт компанич ажиллаж байсан. Ер нь бол гадаад дотоод гэхгүй муу юм хийж байгаа хүн л муу хүн шүү дээ. Аа гадаад хүн байлигээд муу гэсэн биш байхгүй. Гадаад гингүүд л аста нарэ мэрэ. Тэгсэн хэрнээ өөрөө халамж авсан хачин гарууд. Угсаа монголчууд гадаад гэхээр их мөнгөтэй муу хүмүүс гэж. За хоёр дахь асуултаа асуу. Халамж авч юу? Би бол авч исэн. Би нөгөө юугаар эх орны ишгэр их сургуулийн төлбөрийг төлөөж ийла 70,000 2 жил аваад гарч ийла гэж. Би одоо 10 жил авч шít. Юуны? Тарэ тарэ урамшуул. Аа. Тарэ л хинжиг санг гэдэг одоо. Дормжлж байгаа шít. Ши авч исэн хөрч үнэн нэг. Долоогийн хасан шүү. Энэ одоо наа уу дормжлоо. Би нэг айчлал нэг. 140,000 авсан чи энэ бас тарэ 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 л ингээ. Ши. Тэр чигт амар хөрч юм дуус чадхаар бид нэг хэлбэр шít. Яа. Зөв өөр асуух юм. Том хэмжээний халамж биш авч ирсэн үү? 70,000 авчлаа. Тэр нэг 6,000 төгрөгчлөө бас нэг энэ нэг 20,000 төгрөг нэг хэсэг бас нэг хүүхэд болгонд төгрөгчлөө өгж ирсэн юм аа. Эх орны шүү. Тий. Тэгээ тэгж аваад 70,000 нэмэгдэлтэй авч ирсэн нөгөө нэг дүнгээс. Нүүр улаачлаа. Гэтэ би яг над дээр байсан үний юм л юм байсан шүү. Хөрхэм амар тэр чинь нэмэгдээ. Хөрхэм явдаг шүү. Тэтиг ах. Гэтэл шинэ жил жилээс шалтгаална шүү дээ. Будааны чанар чи 1-4 ангилал руу орно. 4-р ангиллын будаа юунд арай бага урамшуулт ав. 1-р ангиллах хамгийн дээд нь 100,000 төгрөгтэй. 1 тон тутам дээл. Яг энэ газар тэрэлэнг бол амар дэмцсэн шүү дээ. Манай авч чинь бас газар тэрэл хийдэг гэсэн. Манай авын үед бол амар хэцүү байсан ярддаг байхгүй юу? Одоо тэнгид би мий чин шатхуна зээлээр авчин, хороо зээлээр авчин. Тэгээд одоо энэ Алтан дарын Улаанбаатар гол том том компаниуд чинь бас өштэй. Тэд чинь бол бас хашаарта авна шүү дээ. Шууд аваад аваад хэвчээ. Ямар ч асуудал. Тэр нөө атрийн 3 дугаар юм билүү? Тэрнээс хойш юу нэг гайг болсон. Тэрний өмнө чи атрийн 3-аар юу нэг сэргээ явцсан. Тэрнээс өмнө бол том том компаниуд чи ихэнх дампуурхан дампуураа л тэгэл. Тэгтээ эн чинь бас нөгөө нэг тодорхой улс орон дотоо хэрэгсэг нь хангаж байгаа учраас бас урамшуул өгөх нэг зүйтэй төрөн маадрас. Хоёр дэх юм бол юу юм бэ шүү дээ. Нөгөө газар тариалан чи өөр амар эсдэлтэй бизнестэй тавд байж шүү дээ. Том бороо орох, мөндөр орох, мал одоо орж ирэх мэрх гэл ингээд янз янзын юм байдаг юм байна. За ингэ данцгагийн халамж их байна. Багш халамж боломж авч юу? Авч яаж штэ хүүхдийн мөнгө. Хүүхдийн мөнгө гэсэн надаас өөр юм орцлоо. Өөр. Тэгэл ойтын талч хамгийн сүүлд яг бид иддэг үл тэгэл чи юу нэ халамж авчихсан. Чамтай л адилхан штэ. Гэтэ юу л манад бас халамж байх нь нэг талаас зөв. А нөгөө талаас ийм юм байна штэ. Ийм юм байдаг болоод 5 жил юм уу 10 жил тогтцсон учраас энэ бүр ингэдэ амар улсын төсвийн дарамт болсон юм шиг байна. Тэгээ энэ ингээд халамжийн ажилтан байлаа гэж бодох. Би нэг нобор өгөн заяа. Хамаа өгш. Тэгээ нэг аригч юм уу. Тэгээ нэг 50 зөгөөд зөрүүлээд аль аймагч вэ? Бараг аймагаараа групптэй тий. Ер нь наач аль аймаг биш. Тэр ч ихтэй хөдөөний сумдууд бол тийм байх. Гэтэ энэ аймаг муухай. Сумчугаас өөрөө нөгөө 1000-аас нөгөө 2000 хүн амт. За том нэг л 10,000 болно. Тэгэнгүүт чинь тэр чич ихэнх нөгөө халамжийн газар хамаатан саднууд нь ажиллана. Тэгэл яаж хийж байгаа нь тэрэндээ хамрагдаад хамрагдаад орно. Тэнгүүтээ тэр нөгөө хүнсний талон болон байгаас тий. Зөвөр баг тэр чич авдггүй юм уу? Тэгээ за ийм нэг адгийн харин гахаа машина машинтай тэр чич одоо нэг ядуу хүмүүст л одоо юу гэж толоо гэж байгаа шүү дээ. Манай хүмүүс одоо машинтай олцсон юм уу гэдэг байна. Наас 2 жил явж явж байгаад хамгийн амар улс төрж ихсэн гэдэг шүү. 200-аа 200 унцсан ирсэнээр хамгийн үсээ авчаад яваад өгч байгаа. Одоо тэр нөх хөдөөнийхөн нөгөө сонгуульд нөгөө ингээд алдсаад гэдэг нөх ухуулагч ихчнэр мэтнэр чи ягаад тэнд нэг үхэн хатан байдаг вэ гэдгийг чи ирсэн. Наадхаа чин тарах талон нүүрсний талон хүнсний талон тэгтээ хөөе.
Тэг чи чинь уст төрчин жижигхэн өөрсдийн мөнгөөр өөрсдийг нь бариад байгаа. Манайхан чи нэг кино үзлээч Parasite гэ тээ. Ямар гайхалтай кино вэ гэд. Бүтэн аймаг Parasite кино тоглож шít. Амьдрал дээр амьдрал дээр. Тэг ийм хүмүүсийг яг одоо халамж авах хүмүүс авах хэрэгтэй байхгүй яг тэр нэг хүнд одоо тээ хүний хүнд бол өвчин зовлон бол хэлэхгүй ирнэ. Тэгтээ тэр эрсдлийг хуваалцж байгаа хүмүүсийн мөнгнөөс нь л авчиж байгаа байхгүй эрүүл саруул хүмүүс. Манай нэвтрүүлгийг үзэж байгаа залуучууд битий тэгэрээ. За тийм нөхдүүд нь суугаа салаарэ. Тэрийг тэгэд өнгөрөөд ирээд идэг ч хүмүүс идэж таа. Тийм. Тэгээд баран зүгээр л жаа сайн 2 сая төгрөг авчихсан юм шиг. Тэгсэн за одоо ингэ сөрөг юм ярьчлаа. Сөрөг юм ярьдгүй юм уу гэнэ. Би сайн нэг эмхтэйг үзээд айгүй шүтлээ. Сайн уц найруулагч унтраадсан чи уцсан ээж болдгоо. Нэг эмхтэй нь гутцсдаг. Тэгээ нөгөө их сургуульд сургуулаа төгсчөөд тэгээ угаасаа нөгөө хин нэгэн ингээд тэр ажлыг хийх хэвээр тэгээ би хамгийн чаддаг юм хийж байгаа гэдэг. Орлого морлого нилээн сайд. Тэгсэн юм ингээ бас гаднаас нь харахад бол айгүй тийм хөөх охин тий. Тэгээ ингээ гутал засдаг гэж хэдхэн ч хэлэхэрэг үзээ. Одоо гутал засах чинь өөрөө сайн ажил шүү дээ. Тэгсэн юм ингээ бүр амар про аахгүй. Тэр миний зүгээр хэлэх гээд байгаа юм хаач ер нь ингээ нэг юм зах зээлийн боломж байна ажлын тий. Би ингээд машин тэрэг машинаа ингээ адаглал угаалгаж байгаа та нар ч гэсэн угаалгаж байгаа шүү дээ. Машин угаалга дээр ажиллаж байгаа хүүхдүүд тэгээд тэр зөөгч иж байгаа хөөрхөн охтууд жоохон хөөрхөн тэгээд дээрэс нь тэр дуу засвар масвар дээр нэг жоохон жоохон хөөрхөд өөртөө ажиллаж хараад ёо ямар гоё юм бэ. Тэгээд тэдний чил энэ улсыг хөдөлгөж байгаа. Яг үндэ бол тэгсэн чинь нэг дэ даргын нэг барай чинь нэг машинтай орж ёо энэ дээр дутуу угаасан байна мэн болилдоо тий. Яг үндэ үнэхээр угаалан маргал тэр VIP-д нь очиод 40-50k гараа угаалгалаа та. Нэг 25k гараа угаалгач ижлэг амар олон юм яриад ингээл лээдэг. Тэгтээ ийм юм блэ. Яаж нэг 5-5цаас нэмээд өгч явах хэрэгтэй байна. Одоо нэг ямар нэг юм дундчаа. За бид түр бол одоо бүгдээрээ лизентэй юм шүү дээ. Тодорхой хэмжээний тий. Ямар нэгэн зээлтэй. Яг хүнээс үнгүй юм аваад сурцсан хүн бол бусдыг үнэлж чаддаггүй. Өөрөө өөрийгөө бас үнэлж чаддаггүй юм шиг байна. Тий. Яг зарим нэг хүмүүс одоо гар утасны дугаар лизингээр авчин гэдэг шиг л. Гэтэл гол нь ийм би миний хэлэх гээд байгаа санаа болохоор хүн одоо ингээ манай залуучууд ингээл үзэл яг уу инстаграмаар сайн инфлюенсер үүсч байна, муу инфлюенсер үүсч байна те. Үнгүй юм асаргаад одоо ингээ сая байж байгаа. Тэр их тий яриад байгаа ингээ нэвтрүүлэг бүгд хэрүүл зодоо болох гэх юм. Би зүгээр л нэвтрүүлгээ жаргаамаар байна. Дараагийн дугаар дээр өөр юм ярьмаар байна. Хилэн болмооргүй байна. Зүр гол нь ийм байлээ. Та хийгээч. Юу лээ юу ярих чинь атд бол одоо ингэ тэгээ зарим хүмүүс шиг өнгөө аваад амьдраад тийш бас яг магадгүй тэр бол олон дагажтай болсны одоо бас аж буй юм байх. Тэгтээ тэрэн дээр ингэ фильтр хийх хэрэгтэй. Би сүлд ангуучи хараад сайн барахсан ш. Юу гцэн байлаа. Наа өдөрт надаа 10 сая амар олон санал ирж байна. Тэгтээ би өөрөө өөртөө үнцэнтэй аим ирүүл байхын тулд өдөө хөртөл хөдөлмөрсөн учраас ирүүл бос юм хизээч би сурчлахгүй гэсэн амар ингэж зураг авах тэ. Тэр энэ ч бас тэмцэржүүлж байгаа байхгүй. А нөгөө талаараа баян хоосны ялгаа манад одоо яг нэг энтгийн кастинг нэгэмтэй юм шиг болох гээд байна л та. Бүр ингээм амар баян хүүхэн болол баян залуу гэдэг явдаг. Яаж ч баяц ийз мэдэхгүй шүү дээ. Тэгтээ ерөөсө тэр амьдралаа яаж хөдөлгөж байгаа үн цэнэ өөрөө мэдчихэж байгаа бол тэр хүн 200 та байх чи лизингээрээ хоёр нэг бүтэн пүрс аваад худалдаад авч байгаа амьдралыг чинь чанар тэр залуух илүү гохгүй. А тэрнээс шингээл одоо элдв шалтвараа дуудвал маа ингээл хитэн төгрөг аваад тэнд энд очиж дэлжгнадах шаардлагагүй шүү дээ юм зүгээр. Тэр яг иймэрхүү эн чинь бол одоо нийгмийг сэтэлжүүлэх нэг юм л да. Тэ шүү дээ, үнэн шүү дээ. Яг үнэн хэлээд. Ер нь бол хайр одоо нийгэм дээр одоо ингээд хамгийн сайн хийж байгаа үйлдэл одоо өөрсдийнхөө хувьд яг юу гэж боддог вэ? Одоо такигийн үг шин чи нийгэм дээр яг ямар сайн үе юм хийж байна? Таамкагийн үг юм уу? Тэр ер нь бол одоо би бол ямар улс төрч байгаа ш том бизнесмен аа ш. Би бол урт ажиллаа сайн яж явах хэвээр. Доороога дүүнэртэй гой үлгэр дүүрэлттэй л явах хэвээр. Тэд нэр нэг ядаж хүнд ажил хийдэг болвол те чи ажлын цаг гэдэг юм бүр наатлаас нь ингээд барих гэсэн баг. За таахгүй ч яг ингээд нийгмийн соёон гэрэл юм лаг лаг нэвтрүүлэг хийгээд. Миний хувьд одоо угаасаа одоо сүүлийн жилд сошиал ток боллоо. За яг одоо ингээд үзэж байгаа хүмүүс энэ ингээд намын дурак тэнэг гар мар те. Тэгэл ингээд ардын намын залуучтай холбоонд орсон ч чинь нэрэ гутарч зүдэрч ийн гэж тэгж байгаа юм. Тэ энэ бол миний үзэл баримтлал баг. Хүн өөртөө үзэл баримтлалтай байх ёстой. Гэхдээ энэ бол олон жил үргэлжилнэ. Энэ дээр бол би баталгаа хийж болно. Би гол нь хүн өөрийнхөө улс төрийн үзэл баримтлыг олчих хэрэгтэй байхгүй. Олоод тэр аль намд байх нь хамаагүй тэрэндээ итгэл үнэмшилтэй хоорондоо цэцбулаацтай зүг явах хэрэгтэй гэж би боддог. Яг биш зүний дээр үд
чи мэдчихвэл мөнгө цогцох зүрх аян хийжсэн. Тэгэл ингээл тий чи баг Монголын хамгийн анхны сошиал аян. Анхны ер нь нэлээд том кампайн уусан шүү дээ. Тий чи тэгээд дуус сайнаар дуус. Тэрнээс хойш бүр залилангийн чанартай юм бас их болоод. Тэ өөрөө бүр мэддэг л юм. Тий анх ингээл яг кампайн олсон байхгүй. Кампайн олгоод ингээд нэр мэр өгөөд айгүй аятайхан. Тэгэхгүй л нөгөө хүнд мөнгө осгож өгч чинь нөгөө хүнийг ингээл бүр өрөвдүүлээл ингээл тий хэцүү байгаа байдал мэдэл нь харуулдаг шаардлагагүй ингээл явсан. Хоёр хүүхэд туссан. Хоёулаа одоо сайхан амьдарч байгаа. А одоо болохоор ингээд яг мэдээж янз янзын хүмүүс байна л да. Гэтэл бас буруу муухан хүмүүс байна. Миний Instagram дээр 2-3 хүн байгаа. Би нэг 100 сая төгрөг шилжүүлээд гисэн чинь нөгөө хүүхэд нь олддгоо зург нь байдаггүй. Тэгээ уучлаарай би цагдаад баригдсан. Тэгээ би өөрөө өргөдөл очиод өгөх гээд ядаргаа тамил. Би заавал өөрөө очиж өргөдөл өгнө. Тэгээ тэрэндээ би ингээд цагаа цагаад зарцуулаад ингээд тэр whatever хайцсан баг. Гэтэл бас ийм муухан хүмүүс байна л да уваагүй. Тэгэл яг одоо ингээл энэ сошиал ток нэвтрүүлэгч юм бас миний амьд одоо 7 хоногт аюу хүлээдэг зүйл шүү дээ. Зүгээр муу скандал ярьж олон хандлт авах нэг өөр. Аа манахттай ер нь хүрх хүмүүст аюу хүрч байгаа. Аюу олон залуучууд ч гэсэн ийм сэтэл сэрэл тэг зүв зүв сэтэл сэрэл өгч байгаа гэж ойлгот шүү дээ. Агуулсаа ер нь муу юм бол аюу хордон хүрээд. Ийм ч бас түрүүний данцгагийн асуулт хариулт. Аха. Асуулт нэрээ сенсертл ярилаа тийсэн. Жийл ажинаас мартагтал орж ирэх юм. Гин гин асуулт явж байгаа юм би. Галтгоон доо нэг төмс арилгуулаа суулгацсан юм шиг лээсэн. Пүм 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 гал орж ирсэн. Нийгэмд одоо хүмүүсийг имчилж байгаа гэж тий. Тэг яг хоо бие махбодыг имчлэхээс гадна ер нь яг тэр хүмүүсийн сэтгэхүү тэгээ оюун санааг имчлэх гэдэг бол бүр хамгийн үнэтэй зүйл үүдэг. Ягаад гэхэлэр манайхан бол одоо хүртэл одоо хэрнэ л ерөөсөө яг өвчин гэдэг зүйлийг ерөөсөө яг зөвхөн биеийн махбод дээр авч үздэг хэвээрээ байгаа даахгүй. Гэтэл тэр хүний оюун санаа ерөөсөө өвчин гэдэг юмд аль хэдийн автцсан өвчлөлтсөн байгаа мэддэггүй. Тэгэхээр бид нэр аль болох өвдгөөснөө өвчин сэргийлэх гэдэг юмыг нь зааж өгөөд ойлгуулад тэгэх юм бол ямар их одоо амьдралын алтан цаг амьдралын чанарыг бид нэр аварч үлдэж болдгийг бас ойлгуулад. Эмчийн гол юу ч юм бол юм зүгээр монголчуудын нөгөө хуучин байсан нөгөө тогтолцоо мөнгөтэй болчоод мөнгөөрөө өөрийгөө эмчилдэг байсан бол энэ хүн чинь сайхан амьдрангаа өөрийгөө эрүүл яваач тий гэдэг юм бол юмр бол одоо ингэ чиглүүлж гэж юм зүгээр бас тэгэхээр бас мундаг л байгаа юм л та. За чи өөрөө яриллаач энэ асуулт. Би хариулах хүн гэж болохоо. Өөрөө асуусан ч өөрөө хариул. Яг хөө. Үнэхээр бол хамгийн сайн хийх гэж хичээдэг юм бол тэгэл хүүхдээ сайн хүмүүж. Юу нь бол яг хөө ингээд маас нь яг ингээд хүнээс нэг муу юмыг нь л олж харах гэдэг юм жахам талхаа идэв. Яг хөө дийлхтэй манай хүүхдүүд юу хийсгэж байна шүү дээ. Хэрэв бид нар яг үннээс ингэж ярьж байгаа юм бол одоо хэлбэр дээр ч юм уу тэгэж яриаг яг үннээс ингэж ярьж байгаа бол энэ хүүхдүүд үед бол тэг сайхан. За одоо дундаа орцсон ч шотарч байгаа юм шиг юм мэдүүлэл дээр. Гой сэндвич л гой газар байна. Манай нэвтрүүлэгчсээ ингээд яг би хүмүүс асуунад би бол тариф авч байгаагүй зэ. Яг авах хаа ирээд өг. Тэгтээ одоо энэ залуучдыг бид нэг салт авчих. Та хэд ингээд аягүй гой ирүүл ингээ юм ярьлаа. Тэ манай лоот үсгээд энэ газар өглөө 6 донгоодог гэл тэ. 6 донгоо нэгдэж чам бас. Хэдүүлээсээ 5:50 ирч үү яг. За судлаа. Оройны нар гарцсан. Өглөө 6 донгоо нэгдэж чил өөр амар зүү зүйл эхлэл واخхой юу юм. Одоо ингээ аягүй хэцүү байдаг шүү. Орой гал нэг 12 болоод бүгд таа чин тэгэл нэг 6 гал юу ч байдгүй л байлаа шүү. Гэхдээ энэ найзыгаа одоо дэмжиж энэ нэвтрүүл гэж байгаа. 9-10 гэж онгоочод арчууж өгөлөө суугаад байдж тээ ашиг орлого хайгаад бас зарим газар очио. Тэрний оронд их донгоох хэвээр. Болио танаас таараас нэг юм яриад байхгүй л үгүй. Байхгүй л үгүй. Одоо зүгээр би хамгийн би зүгээр амир юм зүгээр амирч байгаа зүгээр нэг асуулт асуучих л да. Уус Монгол багш хариулдаг эхлээд. Тийш ч. Ашиг хариулсан шүү дээ. Одоо дараа нь би загнуулаа багшигаа яриулах. Багш юу гэж юм тийш. Багш хариулсан шүү. Агүй л үгүй. А доктор хариулсан. Доктор гэдэг бүр гээд бүтэн ингэж эргүүлээ хийж байгаа юм. Иймд бол угаасаа бид нар чинь тэгэл жинхэнэ байгаагаараа. Үгүй ээ. Бид нар чинь бас л яг л ижилхэн шүү. Имцэн шиг одоо оюун санаанд нөөцлөлт оруулдаг гэдэг шиг яг л оюун санаанд нь одоо эрүүл хооллолт, эрүүл хэм маяг, эрүүл амьдралын хэм маягийг л суулгаж өгч байгаа байхгүй. Одоо манаа нэг 5 шав байлаа гэж 5 шав чинь цаанаа дахиад гэр бүл тий. Гэр бүлийнхээ хооллолт одоо эрүүл хөдөлгөөн дахиад тий 5 ингээд цаашгаа нэгсэн доо нийгэмдээ фитнесийг одоо сурчлах ч юм уу нэгсэн доо эрүүл хөдөлгөөний талаар л нийгэмд аягүй юулж өгч байгаа. За. Та ч одоо зочин хөтлөгч боллоо шүү дээ. Дараагийн асуулт асуудаа. Тий зүгээр хүмүүс ингэдэг байхгүй. Зүгээр миний зүр нэг ажиглаад байгаа Монгол ус хөгжихгүй юм. Ингээл амар хулмал уруудад энэ дороодод байна гэж яриад ил. Би тэрэндээ жоохон
эсрэг байр суурьтай гэдэг багхгүй. Та ажилласан бодвол тийм л үгүй. Хизээ монголчууд бүгд ингээл 6% одоо 6 болчлаа шүү дээ. Зээлээр байранд ороод лизингээр машин аваад ингээл утсаа аваад ингээл бүх юм ингээд байгаа. Одоо тэгээд би зүгээр тийж байгаа байхгүй. Өндөр хөвчлөөр ингээд байгаа чинь тухайн одоо Америк чинь бүх юм лизингэнд байдаг. Ингээд хүссэн үедээ тэр нөгөө юм аваад дараа нь төлөх нөхцлөөр ингээд явчихдаг. Тэнгүүд одоо ч гэсэн монголч гэсэн тийм юм шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө би бол Монголыг бол нэлээд сайн хөгжиж байгаа л гэж үздэг шүү дээ. Яг нь юу л байна бас. Би одоо гарч ирэх цаг эдийн засгийн ямарлаг уус альч улс орон давсан түүх кейсүүд байна тий. А манах бол хамгийн аюултай нь сэтгэлгээний хямралд орж штэ. Тэгээ нүү юм госипэнд амар автдаг болчлоо. Одоо энтгэх жишээлбэл ингээд хүүхд тулгаалагч явж ийн гэд нэг юм 2-3 гарц цуурцсан байл та. Тэгээ нөгөө WhatsApp амар ашигладаг. Тэгсэн зүв зүгээр явжсэн хоёр хүнийг андуураад босгоных нь яг хүүхд тулгаалах царайтай мэн гэд алаа хийцэн байгаа хөө. Жишээлбэл. А яг уу хэвтрхи бусдад таалагдах гад тэдрийн төлөө юм ярьдаг. Олон ургалч үзэл байж чинь энэ нийгэмч оршин тогтно шүү дээ. Тэгэхгүй ингээд бүгдийнхээ хэвэн тутагцсан юм шиг болох гээд байх юм болвол сүрн сая Кыргызстаны жишээг л харалт сая. Тэ? Сонгуул нь ингээд яг л хоорондоо алдцаал тэгснэ айгүй дураараа 8 үлээ ороод нэг нэгэ огцруулсан гоо дараас нь дахиад 20 орж дөрөвдөлөг додж гараад огцруулаад прокурор нь 4 удаа солигдсон гэж хэлсэн. Тэгэхээр бид нар яг өөрөө өөртөө хэмжилт хамгийн шилдэг хамгийн лаг нь байх хэрэгтэй юм шиг. А юу ч хийж байгаа энэ ажлаас ичихгүй л ажиллах хэрэгтэй юм шиг. Гэжил би бодож шин. Нэг мэдсэн тэндээс найр цаг явж ийн мавж ингээл ингээл л шүү. Болцоо төгч нь долоог байна. Болц юм илмэр юм. Би юм мэдэхгүй байна. Би сайн барамтал бүр мдэг болсон. Чамаа дэнгүүлсээр гал. Амар ярьж шүү. Тэгээ тэр нэр яадаг гэсэн. Одоо гол нь гоё болж ийн гэж бодож байна үү? Би бол гоё болж ийл гэж боддош. Ягаад гэвэл ерөнхийдөө ингээл боломжтой. Манай ч одоо нэг ардчлалын буйнаар амар гоё гоё буюнгууд бол байна шүү. Монгол улс хэрэг хааш явчих боломжтой визэндээ мэдүүлгээ өгөөд зөв мэдүүлгээ өгөөд ч юм уу байчвал явчихна. Тэг гардгүй хүмүүс байлаа ба зүгээр яач ядаргад. Монголсо явж байгаа нэг юм байхад явж чадахгүй. Наад чи ингэдэг ингээд зулгаад байна. Гэтэ явж байгаа хүмүүс зөндөө ба. Би аа Америкт явж байгаа. Хэдэн шүд төр дэй шалтгахгүй үзэл. Одоо үзнэ. Одоо ингэ ярих хүмүүс ч уурлахлах. Манай багш гэсэн бохон манай супервайзер багша яагаад ийм бол одоо гадаад оюутнууд аюу их хэрэг зэ. Америк, Америк, Европт солилцоогоор орж байна. Тэгсэн юм стипенд нь амар өндөр, амьдарч байгаа байр нь шал өөр зэ. Тэгмээ багша яагаад ийм олон гадаад оюутнууд ингэ авчирд юм бэ те? Бараг ашиггүй юм шүү гэж би бараг санаа зовсч. Манай улсад тодорхой хэдэн сая ерөөсө гадаад явах боломжгүй зарлагч байдгаа. Тийм болохоор бид нар тэдрийг соён гэгэрүүлээд тэдэрт гадаад орчин бүрдүүлт гэж авчирч байгаа юм аа. Яг тэгсэн шүү дээ. Надас намаагаас оюутан байхдаа одоо гадаад орчин байж байгаа юм. 7-8 он гэж байна. Моо хятадын бүх иргэд гадагшаа явж чадахгүй тийм учраас бид нөөсдөө тэтгэлгээр засгийн газрынхаа мөнгөөр одоо тийш явж хүмүүсээ сургасан зарлаас авчираа сургасан зардал нь ашигтай гэж. Тэгтээ хятад улсаар угаасаа яаж ч жишээ авах ус өрөө харах байхгүй. Нэг хятад мэдтаач биш заа юу. Ер нь. Одоо чи хараа. Сайн ингээ корона гарангууд энтгэчсэн олон сая хүн амтай баг. Хятадтай дайны. Тэгэхээр тэр термомоны хэрэгцээг хангаад эдийн засгийн өсөлт нь хятад улс өсөлттэй гараад иш. Маск цаас, корона мороногийн хамгийн хэмжээ тэдний хийж байна. Дээрээс нь дотоодын нислэг нөө дотооддоо явж байгаа. Тэгэл хамгийн гол юм нь ерөөсөө өөртөөхөө үйлдвэрлэл, өөртөөхөө юмд л итгэх хэрэгтэй гэж бодоод байгаа. Би сүүл тэр нэг Мозо гэдэг машиных нь мэдгэвгүй л дээ. Монгол зон олон гэдэг тэр нэг машин шиг бий болж байгаа. Гэхдээ бас амар байл. Дээр үүдийн номингийн монел гэдэг нэг Электроникс байх тус амар байлдгус одоо байдаг л үлгүүд. Манай лагер дээр зургт нь одоолт байж таа. Гэтэ ер нь бид нар өөрөө өөртөө итгэж залуучдаа дэмж хэрэгтэй байлаа л да. Одоо нэг хүний хазаалтан дээр амар босох юм аа. Асар болоо хараа. Дэмслээ лөө. Тэгээд дэмсэлсээр гэн инстаграмынхаа дагаж мөн шиг нэмж байгаа залуучууд Монголоор дүр юм штэ. Тим нэг хүлээж идэг үү. Тэнгүүд татаж авчирэл дэмсэлсээр га дээш гараад дэмд. Дэмсэж гарч ирээд сурцсан ч юм уус байгалах байл та. Би ч гэдэ байгаль дэмсүүлдэг болохоор одоо юу Дэвсдэгсэл чинь хад 100к гарцлах хэвчтэй тий. Гүй гүй. Ер нь үнд зүйл гэдэг чинь өөр зүйл л дээ. Хүн өөртөө үнд зүйл тахс тахгүй. Яг хөө нөгөө хүмүүсээ тийм хийж гэж гэлж. Манай энэ багийнхан ч гэсэн дэвсэлсэн юм хийсэн бол даа л үчээ би одоо. Юу та нартай ярилцах. Ой. Чи гээд чантаач хийц явж байгаа юм. Хэлээч чам. Ер нь жоо үнд зүйлтэй л байх хэрэгтэй дээ. Тэгээ ер нь яг манай тэр хамгийн өмнө зүйлтэй тэрэндээ үнж байгаа хүмүүс нь айгүй тийм нөгөө нэг чимээгүй тийм чимээгүй бол. Одоо нэг хідэн сайтууд бас нөгөө папариц. Тэгтээ би юу штэ. Хангуучтай найз. Би Монголд яг үнэхээр яг
итгэл үнэмшил үнэт зүйл өөрийнхөө төлөө явж байгаа хүнийг бол 100% нэрээ нүүр бард мангууч гэж хэлнэ. А би ч гэсэн ерөнхийдөө Instagram дотроос ерөнхийдөө надад бол яг амар сайн одоо мундаг санагдана, ангууч санагдчих тэр үйлдэл бол ангууч таарсан. Цагийн менежмент бол амар байна. Дандаа скандалд орж исэн шүү. Нөгөө онгоцны билбоодд тар очиод нэмийг хараад гүүгээд баригддаг гэл те. Дараа нэг манаа амч бас ингээ нэг зург хэрэг авах болоод атхан төлцөн эрдэнэ гэдэг нэг ингээ те. Тэгсэн юм сэтгэл зүйн амар сайн байхгүй. Даваж байгаа юм ингээ л. Тэгсэн юм нөгөө үйлдэлээрээ харуулж байгаа юм бол үгээрээ биш. Тэг үйлдэл. Яг үйлдэлээрээ харуулаад надад мундаг би зөв ангач стори яг хүүжих дуртай. Тэгээд тэр хүнээс надад амар таалагддаг. Цагийн менежмент. Яг адилхан битэйшн заринда клаб лав таарна шүү дээ. Тэгэл маргаан шүглэн босоод ирсэн манаа хүн. Божигнуулаад өдөр нь божигнуулаад оройн ахиж божигнуулаад одоо нөгөө зөв цагийн менежмент одоо ангачтай ингичлээ ингичлэг юм. Тэгтээ манай ангачс мөнгө авчихсан юм аа гэсэн. Би бол тэгтээ яг одоо манай энэ нийгэмд бас ангууч шиг залуу байгаад аягүй баярлдаг шүү дээ. Тодорхой хэмжээнд. Энд чинь бас нэг ингэдэг аягүй тийм. Одоо ангууч энэ дээр нэг юм мэдээлэл шиг аягүй олон дүүнер бас дүүрэл гал хийлгэсэн юм байна. Тэгэх ихэнх дандаа гэтээ тэрнээс мотивац аваад амар лаг л яадаг дүүнер юм шиг үлээ шүү дээ. Дандаа хийдэг юм дээр өөртөө бас тэр хүнээс урам зориг аваад өөрөө өөрийнхөө шилдэг бүтээх гэсэн тохгүй. Тэрнээс би одоо ингээл дүүрэ гэж байгаа юм байна. Тэгээ шилдэг тоогоч болно гэвэл энэ шиг үсээс болоод уурлаад ингэж ингээл байхын ч удаа хайч чи тийм зүйл бас. Хайчуд нь сүши муши ийцэн ингээл. Тэр өөрөө өөрийнхөө хамгийн шилдэг байх хэрэгтэй л байна. Чамайг сүшиж ил айш тийг үг яа. Би ч бас тагач хийвэл манай эстранд хүн үүсэх үз. За тэгээ манай нэвтрүүлгийг байнга уддаг одоо байнга холбогдож энэ энэ тэндээс буюу одоо тэгээ манай ч одоо 21 аймагт гарддаг. Дорнос 21 аймаг гарддаг юм бэ лээ. Аа тэнхтэй. Орон нутгаас одоо маш олон залуучууд мань уддаг. Тэгээ хэзээч өөрсдөө битээ голоороо өөрөө өөртөө шилдэг нь байгаарэ. Өнөөдөр эрүүл мэндийн тухай болоо одоо асар олон зүйлийн тухай ярьлаа. Амьдрал дээрээ ч баланстай байж бүх талаар нь хамгийн шилдэг нь байгаараа гэж нэвтрүүлгээ өндөрлүүлье аа найзуудтай баярлалаа. Энэ хүмүүсээс дахиад орж урууллаа шүү. Санал хүсэлтээ тэр дорн нь илтгэж байгаарай. Амжилт хүсье. Аа за ингэ л тасгад.